Сайн байцгаана уу үзэгчдээ, бид Дархуул аймгийн Хонгор суманд Ширийн барига дээр хүрэлцэн ирсэн байна. Бид та бүхэндээ тариаланчид ярьж байна, контент хүргэж байгаа. За, нэг цуврал маань одоо эхлэж байна. Тэгэхээр дараагийн цувралаараа бид яг энэ Ширийн баригадын Бүхэнт компани одоо бас олон жил насаараа ажиллаж байгаа юм мундаг хүнийг уулзуулах гэж байна. Тэгээд танд энэ өдрийн мэнд хүргэе. За, манай үзэгчдэд бас өөрийгөө танилцуулахгүй юу? За, би энэ Бүхэнт компани комбайнчин Сандагсаран гэдэг хүн байна. Би одоо 49 дахь жилдээ 49 дахь намартаа энэ газар тариаланд ажиллаж байна даа. Тийм хүн байна даа. Сандаа, хуучин хэддүгээр бригад лээ та? Оо, би энэ Хонгор сумын ер нь ихэнх бригадаар явсан. Ихэнх бригадаар явсан. Тийм, ихэнх бригадаар явсан. Дарж төмсний бригадаас өгсүүлээл тэгэл явсан даа. 1976 оноос хойш. Ер нь газар тариалангийн салбарт та одоо бас маш олон жил зүтгэлээ тий. Дархуул аймгийн Хонгор сумын хувьд, энэ ширийн бригадын хувьд энэ жил ер нь ямархуу байв? За, энэ жил ер нь сонсоод байхад улстай яриад ер нь жоохон ургац багатай юм шиг дуулдах юм. Явж үзсэн биш, ямар тэгээ сонсч л байна. Гэхдээ зүгээр тэрний дотор манай энэ Хонгор сум тэгээд ширийн бригад бол ер нь за яах вэ, энэ жилийн хоёр бол гайгүй шүү бас ч гэж тийм айхтар муудаагүй. Яг энэ урд талаа бодвол бас нэг жоохон бороо тий, арай дээр байсан. Арай нэг жоохон арай нэг жоохон бороо мороотой байсан. Тэгээд чи манай энэ чинь хөрсөн нэгдүгээр зэрэглэлийн газар байдаг байхгүй юу? Аа. Тийм, тэгэхээр бас ургац нь юу юугүй тэгээд нэг бас айхтар муудчихдаггүй. Аа. Одоо энэ залуучууд бас 3 туйн тариаланчид нэлээн үүсчээд байна л даа. Одоо анхны атарчдаас эхлээл аав нь өвөө нь тариаланч, аав нь тариаланч, одоо хүү нь ингээд орчоод явж гин. Тэгээд та залуучуудаа бас ер нь юу гэж зөвлөх вэ? Одоо ер нь юун дээр энэ залуучууд алдаад байна? Ер нь бол манайхны залуучууд бол ажилтай сайхан улсууд байна байна. Бас жоохон итгэл алддаг улсууд ч байна. Гэхдээ ер нь бол нэг юмдаа тууштай зүтгэхээс нь яваасай л гэж хэлмээр байна даа. Тэгэл нэг цалингаа авахаар тэгэл байхгүй болчдөг энэ тэр бол хэцүү шттэ. Ер нь газар тариаланд бол залуун чалаа ер нь их дутагдж байна. Ер нь бол бэлдмээр байна. тий, бэлдмээр байна зориулж. Одоо дээр үед бол сайхан сургуулиуд байсан шүү дээ. Баяншандам нэг арга ус тумст гэх тий. Одоо бол байхгүй, би Шаамар төгссөн, Шаамар тэн тэр байсан. Одоо бол ер нь байгаа юм уу үгүй юм уу? Байхгүй баха. Тий. Тэгээд сайхан бэлдмээр л байх юм. Улсын хүчин хүний нөөцийн асуудал тэр чигтээ ер нь алдагдчихаал явж байна л даа. Сайхан бэлдмээр байна. Тэр л дутагдж байна даа өөрсдөө. Та бол олон жил трактор комбайнч хийсэн юм чинь бас одоо сүүлийн үеийн тоног төхөөрөмж, технологи энэ тэр бас нэлээн шинэчлэгдээд л байна. Тэ, тэгээд энэ операторуудын сургалтууд их өгүүлэгдэх юм ба тий. Тий, сургалт ер нь л тэгэл операторууд ер нь байхгүй шүү дээ. Тэр баргийн зүгээр нэг жолоо мөшгөдөг хүн комбайн барьчихдаг ажил биш шүү дээ тий яхаа. Яг вэ зүгээр онцгойтой жоохон зүтгэдэг жоохон онцгойтой улсуудад барьчихна бас ч гэж бас ч тийм хүний хийж чадахгүй нар юм ажил биш шүү дээ. Энэ чинь гайгүй. Тий, сэтгэл л хэрэгтэй. Сэтгэл нэг таван тариа ингээл босоогоор нь үлдээхэд тэрийг эргээд авчдаг тийм сэтгэл л байх хэрэгтэй байхгүй. Тэрнээс огт алдаа гаргахгүй яваад идэх хүн гэж байхгүй шүү дээ. Тийм байна. Тий. Тэгээд ер нь нэг зүтгэл сэтгэл хоёр л хэрэгтэй дээ. Ер нь бол аливаа ажилд шүү дээ. Заавал тариа хураах биш. Технологиуд бас их өөрчлөгдөх юм ба. Энэ зарим газрууд бүр огт хагалахгүйгээр эсвэл одоо нөгөө тэг элдэншүүлэг гээл те. Тэгэхээр энд одоо яг ширийн бригад дээр яг ямар технологи явж байна? Манайх бол одоо ер нь бараг л тэг элдэншүүлэг ороод ирсэн. Явж байна уу бараг? Тий, бараг л тэгж явж штэ. Чиг хаалт хийгээл. Тий, чиг хаалт тэгэл ер нь бол одоо нөгөө талбай багатай. Тэгээ олон тариалан олон компаниуд байна. Тэгээ талбай багатай. Тэрнийхээ талын нэмж өчтөр тарих талбай багтчихад байдаг. Тэгэл тэр чинь өнжихгүй шахвал тэгэл Зурваслахгүй байна гэсэн үг тий. Тий, өнжихгүй шахвал тарьж байгаа байхгүй юу. Тэгэл бордоо мордоо ер нь бол бордоо сайн хэрэглэж байгаа. Манай энэ Даршимд хэлэхэд харин энэ манай энэ Дархан уул аймгийн хүрээлэнгээс гарч байгаа тэр бордоонууд бол үнэхээр сайн бордоонууд. Тэр энэ тэрнийг хэрэглэсэн хүн ер нь муу хийж байгаа юм би сонсоогүй. Ингээд харин хэлчихье тий. Харин Гантаажил харин сайн авлаа тий. Тий, сайн авлаа шүү дээ. 10 гаргаад авна гэдэг чинь муу юм биш шүү дээ. Хэдэн удаа ер нь цацав? Бордоо юу? 3-4 удаа цацсан шүү дээ зундаа. Тий. Олон жил хэрэглэж ах шиг байна тий бас. Манайх уу? Манайхны 5 6 жил хэрэглэж байна. 5 6 жил. Тий. Тэгэхэд тогтмол. Тэгэхэд бол бүр бодит бодитоор нөлөөлдөг ургацанд. Тэр бол бүр харагддаг байхгүй юу? Тэр бол сайн бордоо. За тэгээ дээрэс нь нөгөө гаднаас орж ирж байгаа импортын олон төрлийн болсон болоогүй зарим нь одоо цацаад ч нэмэргүй ингээд юмнууд байгаад байна. Тэгээд эдний хажууд Монгол залуучууд нийлээд ингээд шинжлэх ухааны үндэслэлтэй хүрээлэн дээрээ сайхан босгоод авчихсан бордооны үйлдвэр хэрэглэх гэдэг бол бас өөрөө монголч юм даа тий. Сайн, сайн. Манай энэ залуучууд сайн хийж байгаа бордоог. Сайн болохоор нь сайн гэж байгаа шүү дээ. Тэрнээс одоо таньдаг биш юм уу, тийм биш байхгүй юу? Танихгүй тэр болохоор Дарханы бордоо сайн. Ерөөсөө ярих юм. Хуучин баригдуудаар их гоё байж ах тий. Аа сайхан дурсамжууд их байгаа. Байлгүй яах вэ? Зөндөө сайхан дурсамжууд зөндөө л байна биш үү дээ. Шаамарын сургууль комбинат гэж байсан. Тэр чинь нэг 6 сар сурдаг байхгүй юу? Тэгээд тракторын жолооч болдог. Тэгээд 6 сар сураад тракторын жолооч болоод 17 настай очиж сураад 18 настай төгсөөд тэгээд тракторын жолооч болоод. 18 настай юу? Тий. Тэгээ ирэхэд Баянчандамнаас биш 10 настаас 2 жил сураад төгсөж ирсэн хүнийг надад миний туслахаар өгч ирсэн юм та. Тэгээ намайг багшаа гэж явдаг байсан. Тэр сайхан дурсамж. Техниктэй ноцолдох. Насаараа одоо ингээл газар тариалантай ноцолдох. Энэ одоо их ариун туршлагат одоо шавь байна уу танд? Байна байна. Өөрөөсөө ахмад шавь байна, залуус шавь байна, эрэгтэй эмэгтэй янз бүрийн шавь бий. Зарим нь багшаал гэдгийн тэгээ багшаа гэхэд тэгээ бас жоохон санаа зовоод идэх юм аа. Тэгсэн сандгаа ах гэвэл арай дээр байдаг юм аа. Багшаа гэхээр нэг жоохон санаа зовоод идэх. Байлгүй яах вэ? Зааж сургасан хүмүүс бий байлгүй. Техник зааж сургахаасаа гадна бас хүн чанар бас хэрэгтэй шүү дээ. Хүнтэй зөв харьцах харьцаа тийм ээ. Тэр мөрийн бас заана шүү дээ. Одоо ер нь тэгээд мэдэхгүй тэр их л дутагдaltaй бараг л одоо хүний үнэр, хүн чанар тийм шүү дээ. Сургадаг, заадаг тийм юмтай болчмоор ч юм шиг. Одоо ер нь байхгүй л болоод шүү дээ. Байхгүй л болоод шүү дээ. Тэгээд хэлж байгаа ярьж байгаа чи бас л хэцүү болж. Тэгээд тэрийг чинь одоо нэгэнт л миний надаас юм сурах гал ирсэн бол тэр болгоны нь бас хэлнэ шүү дээ. Чи хүнтэй ингэж харьцаж чинь чи тэгж болохгүй, ингэж болохгүй тий. Надтай нэг өөр харьцах, өөр хүнтэй бас нэг өөр харьцах бол буруу юм байхгүй тий. Тийм шүү дээ. Тий, хүн болгонтой ижилхэн л сайхан харьцаж явбал зүгээр. Хүн чанар их чухал байна. Аливаа ажлыг хийхдээ бас яг сэтгэлээсээ хийх гэдэг. Сэтгэлээсээ хийх л хэрэгтэй. Их чухал болчхоод байна тий. За тэгээ хоёулаа ерөнхийдөө яриагаа өндөрлөе гэж бодож байна. Та бас залуучууддаа эсвэл хандаад тий эсвэл одоо миний асуугаагүй би нэг одоо ингэж хэлчих юмсан гэж бодож байгаа зүйл байж болох юм тий. Архи гэдэг ундаас хол яваасай. Яг нь. Архи амьдрал хоёр нэг дор байхгүй. Бүр хэзээ ч байхгүй. Тэгээ тэрнээс л хол явбал тэрнээс л хол явж чадвал тэр хүн амьдарч чадна. Өөр одоо юу гэж хэлэх вэ дээ? Бусд ажлыг бол тэртээ тэргүй архи уудаггүй хүн бол бусд бүх ажлыг хийж чадна. Тэгэхээр тэр архийг битгий уугаасай л гэж хэлье. Архи амьдрал хоёр нэг дор байхгүй гэж ямар аймаар үнэн үг байх аа. Тийм шүү дээ, архи амьдрал хоёр нэг дор байхгүй. Эсвэл архиа сонгоно, эсвэл амьдралаа сонгоно. Аль нэгийг сонгоно. Тий. Сонгох хэрэгтэй. Архиа сонговол чи амьдарч чадахгүй. Аа амьдралаа сонговол чи архи уухгүй л бай. Яг. Ёстой гоё үг байна хаа. Баярлалаа. Тэгээ танд бас ажлын өндөр амжилт хүсье. Эрүүл энх сайн сайхныг хүсье. Шууд ингээд миний ярилцлагад одоо Сандгаа ахаа яриад өгөөч гэсэн хүсэлтийг минь хүлээж авсанд баярлалаа. За баярлалаа. Та бүхэнд танай багийн хамт олонд за бас ажлын өндөр амжилт, уран бүтээлийн өндөр амжилт хүсье. За баярлалаа. За.